Юу вэ? Аа за та ойлгохгүй. Энэ мөрөөдийн тоглоомыг чи бодохоор сайхан байртай байсан юм санаанд ороод байгаа байхгүй юу? Бид хоёр заяа эргүүлээд байртайгаа очвол тэгэл болоо. Бид хоёрын амьдрал өдрөөс өдөрт уруулж байна аав минь. Харин тийм ээ. Үнэхээр ээж бол бид хоёрт байгаа бүх үнэтэй байр зүйлийг бүгдийг авсан. Охин хөргөө хоёрхан байрыг тавиад тоглож ийн гэж ямар ээж байх вэ? Арай Би дэнлээ. ч гэсэн нэг сайхан машинтай байж илээ. Харин тийм. Нэг өглөө босоод ажилдаа явах гээд машиныхаа түлхүүрийг аваад гардаг хгүй юу? Машин байдгүй. Харин тийм. Яасан гэсэн чинь жижүүрэг чилж байгаа. Танаар хадам байж чинь үүрийн 6 цагаар чиний машиныг түрээж явсан гэж байгаа. Харин тийм ээ. Эмэгтэй хүн гэдэг чинь ингээ покерд орох дээр бүр гүчрэхтэй байдаг бүр хүчтэй болдог гэж. Харин тийм. Араата машиныг чирээ явчихдаг гэж байгаа байхгүй. Харин. Тийм амар. Ер нь аюу. Одоо манай гэрээс одоо үлдсэн юм юу ч байхгүй. Ээж чи одоо энэ том том юм дээр тоглосоороо дуусаад одоо жижиг юм руу орсон байт. За аав чи оймс байхгүй. Одоо энэ дотуур юм ингэж л шүү. Одоо үлдсэн юм юу гэж ганцхан өвөг дээдсээс үлдсэн хаш цагаан хөөрг. Энэ л бай. Одоо энийг л алдчих юм бол бид нар ингээд сүрээ. Бодомжид гарлаа гэсэн. Ийм юм Би байсан ясгал юм л да. Ээж чи хэлээгүй шүү. Аа за. Битгий хэлээр хөөхтүүд яа. За. Ерөөсөө хэлж болохгүй заа. Биш бай. Тэгвэл энийг л авах юм бол сүрлээ гэсэн үг шүү. Заа юу. За за. За. Манайхаа, манайхаа. Үгүй таны аа? Үгүй. Би та хэд ингэ намайг харахаараа нөгөө нэг өөрөө илдүүсэн шоргооч гэдэг шиг бужигна бужигна ярьж. Сайн. Яасан манайхаа? Дэжгүй юу? Дэжгүй. Яасан нэг сонин царай марай чи сонин байгаад зүгээр дээ. Би өнөөдөр амьдралдаа өөрчлөлт хийх гэж байна заа юу? За. Миний хөө ээжийнхээ толгоороо битээ цоо ээж нь мэдчихэ нааш өгчтэй юу? Яасан ээжигээ мөрөөдө толгоноос гарах гад элдв хүнээс ээлс аваад ээж нүгөө цацаад байгаа юм уу? Ээж нь өөрөө цацчихё. Мусаа элсийг бол толгоор уг ингээд цацчих заа юу? Өөдгөө. Ханаа. Өөдгөө. Өш ээж цай уу. Цай. Тий. Хөөх миний хөө чи ээжидээ цай өгч байгаа юм уу? Тий. Чи гулганы шээс эцтэй миний хөө. Ээж чиний өгсөн янз бүрийн юмыг уусаар хүүгийнхаа сэтгэлийг бодоод ижи нууч ёо. За тий. Яана. Оо, бандлаа минь чи ямар аюултай амттай юм бэ? Яг юу Яаж гэдэг амт вэ? Яаж юм? Чихэр давс хоёрны завсрын амттай зууралцсан юм би тийм биш Оо, тий. тийм шүү дээ. Би одоо мөрөөдөө тоглоомноос бүр мөсөн гарч байгаагаа мэдэгдээ заяо. Нэрээ би яах гэж хүүхдүүдээ би боллоо. Хана би яах гэж мөрөөдөө тоглоод байгаа юм бэ? Энд хэрэгтэй юм бэ? Үнэн шүү. Би гэр орон үгүүрэл хострол авчирснаас Харин тийм шүү. юу авчирсан? Аамс байхгүй Хүүгийнхаа байна. голлолтоор тоглолоо, өгнөөр сэтгэлээр нь тоглолоо. Хүүхдүүдийнхээ унаа тэргээд болио. Бол. Боли боли. Мөрөөдөө тоглоом дуусаа. Гүйцээ. Покер Хана баярлж гин үү? Баярлалгүй яах вэ? За тэгвэл хоёулаа хаалт олгож нэг гац 21 татчих өгөө. Гэтэ эн чи мөрөөдөө биш та хана. Чи чи гараагүй юм биш үү? Шээ мөрөөдөө биш тэ зүгээр ёндоогоо үзье л да. Өнөөдөр одоо Тийш дээ. ертөнцийн ямар өдрийн үзье ханаад. За айгуу би одоо За за яа яа. Ээ яах вэ? Шууд гарч ич юм аах вэ? Аа залуугийн ёндоо байхгүй. Ёндоо За, нааш үзье. Тэр харсан. Боцоо боцоо боцоо. Оо! Данк гоо дажимэр дандаа нэлдэг гадаа. 21 гэж энийг хэлсэн. Ээж. Си бай. Ээж. Хүч. Ээж. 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 Ээжээ. За. Оо. За ээж чи хөлгтэй явчихлаа. Ээжээ. За наа чи биш нэг ямар нэг юм аваа явсан байж таараа. Нэг юм авсан. Үгүй. Аава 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 тайвширч үд. Манай гэрт одоо аваад ах юм юу ч байх. Тийш дээ. За нэр юм дээ. Таны кармад нэг ганц хаш цагаан хөөргөл байгаа. Өөр юу ч байхгүй. Яста нэрээ хөөргөө далчхаагүй нэг юм. Харин Аа! Яаж вэ? Хөөргөө аваа явсан байж таа чи. Яаж авах юм бэ аваа? Хөдөө хөдөө бодё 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 яаж авсан бэ? Яаж авсан бэ? Бодё бодё бодё. Хээ чи аван гэж. Миний хүүхдүүдээ нүдэн хай. Яаж ийнэ? Аа! Удаашруулаад дарсан чинь өөр энэ хоёр хармаанаас авсан байна. Мохор Yorво Ямбо хоёр. Яв тэр ээжээсээ тэр хөөрг авчир. Яв! Арайчтай ундурмаа чи. Хоёр охиноо элсүүлсэн байж. Дааж явдаа. Энэ хоёр үргэлж одоо хуйлцсан байхтай яах вэ? Үгүй би одоо төрсөн хоёр охинд итгэхгүй бол өөр хүнд итгэх юм бэ? аа? Бит хоёр Хоёр гэргэндээ л итгэх. Одоо та хоёр л үлдэж шít. Тийм шүү дээ. Бит хоёр л ерөөс итгэхгүй тааж. Үгүй итгэж шít. Би та хоёроос одоо өөр хүнд итгэх юм бэ? Хээ дэндүү юм аа нэр. За хүүхдүүд ээ, аав нь 7 буудуулсан чон шүү. Аавд нь одоо үлдсэн юм ерөөсөө ор дээр байна. Ямар юм нэ чи ор дээр аава. Тэр 30 40 жил хэрэгсэн тэр ямби ор дээр чинь ээж тоож авахчгүй нэрэ. Аваа явцсан шүү дээ ор дэрийн. Биш ээ, тэр ор дээр биш. Яг нь байрны ордер. Ямар байрны юм аа? ордер. Ордер энэ Оо энэ их юм бичгүй. чи Манайхан хана. Миний амьдралын хан, миний утга учир, миний амьдралын түшиг ноён нуруу минь. Би чамайг одоо өнөөдөр магна гэж хагартал баярлуулна. Миний хөөргөө Харин тэгнь би чамайг хөөргөө надад ууртаагаар нэхнэ гэж би мэдчихсэн. Би өнөөдөр 4 сая төгрөгийн хөөргийг сэд сэлэнгээтэй тавьж тоглоод хэд болгосон гэж октоудаа наашир. Би сая хэдийг хожлоо? 400 сая. Воо! Худлаа яар. Нэрээ ати миний хүүхд. Тэгвэл- Нааширтаа чи хардаа. Хөцгөө. Чиний хөлөг мөрөг чи надаа. Хараач чи э? Ямар гоё юм бэ? Хардаа. Гүч. Одоо нэр гэж би мөрөөдө тоглоомыг боллоо. Болж. Яа тийм үү. Одоо дуусаа. Тийш. Одоо бүх алдсан юм эргүүлээд авлаа. Болоо гүчээ дуусаа. Ийхо. Би чинь энэ 400 сая төгрөгнөөс хүүдээ хороолоод хоёр өрөө байр авч өглөө. Яа баярлалаа. Гүчээ зэндээ миний хоёроо. Ижийн чсэн та хоёртоо энэ мөнгнөөс амгаданд хашаа байшаа авч өглөө. Гоё байл та тэхүү. Үлдсэн мөнгө өсгөе. Яг үнэ. Яг гуан ажиллах ресторан ажиллах. Одоо энэ шүү дээ хэдүүлээ сайхан наригнаа. За тийм наригна. Цаа манайхаа байл та. Хараа энэ дөнгөж сая ёндоогоор орж ирсэн мөнгийг өнөөдөр нэг хонуулчих юм бол маргааш гээд мөнгө мөнгөө дуудаад орж ирдэг байгаа тийм. Тийм шүү дээ. Тэгэхээр илүү дутуу юм хон байвал харин хэдүүлээ босгож байгаа гоё угаая л та тэхүү. Тийм та. Жорлсон мөнгө өгч. Байна. Жорныхаа ямиг гар ийм их жортой. Чам жорохгүй юм Одоо би одоо юу ч байхгүй. За хэдүүлээ өнөөдөр ирсэн гоё байна. Миний ахт нь гүг өдр. Тэгээд ондоо тэдгээр тэгээд тэгээд. Ханаа яг одоо яг юу их вэ? Яаж мөнгө өсөх вэ? Өнөөдөр чи ёндоо тоог юм биш. Одоо байрныхаа ордерыг барьж байгаа. Дахиад би тоглож байгаа. Үлцээ чи бололтоо бити ингэдэ. Чи намайг ах толомд оруулаа үстэй. Одоо би гарах гэхээр чи бити намайг ингэж уруу татта. Одоо энэ тухай бити яа. Ааш ээж. Та тийм ёндоо тайган бол хоёул нэг үдчих нааш. Миний хөө наадах цааш нь хөдрөө дал тэгэр бушуулаар ээжийнх нь тарих задрах гэж шүү миний хөө дал тэгэр. Яг гарцсан байж. Ямар амар. Яг ингэдэж шүү дээ. Үнэн үү? Юу яаж байгаа үс харцаагаа дотор ачин болж штэ. За одоо тэгвэл сайхан амьдрий тийм ээ хэдүүлээ. Би айд гэрийн ихнэр хүн. Би хогоо шүрдээ. Би хоолоо хий. Ханыхаа хувцсыг угаая. Би нэг эмэгтэй хүн шиг амьдрий та тэхүү. Нэг айд гэрийн идэхтэй гэртээ нэг нуруугаа амраагаа цаг. Гівтэй. Бас, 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 бас. Татара татара юу гой амьдрий та манайхаа. Тийм Тийм биз. Ээ бурхан байна. Миний хүүхдүүдээ өнөөдөр яамаар байна? Хоол идэх үү? Кино үзье. Хоол идэх үү? Хоолндор ишээ. Ресторан орё. Энэ гой ном ах уу? Авъя авъя авъя. Хайртай шүү. Ээ ямар гоё юм бэ ааваа ээж. Йоо. За одоо ээж нь одоо эргээд сайхан ээж боллоо. Одоо хэдүүлээ сайхан амьдрнаа. Тийм шүү дээ. 400 сая төгрөг. Мөнгөндөө Мөргөө. Хой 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 хүүхдүүдээ мөнгөнд мөрөхгүй. 9 бодулсан аавдаа мөр. Аавдаа мөргөө яа. Вэ миний мө аав. Аавдаа мөргөө. За би ихлээр байр эхлээд авна шүү. Хашаа шугаа нэг өрөө байр авах. Аа! Аа! Суухасаа. Хурам чинь баг канаас ч гэсэн заасан штэ. Ээ. Ээж. Миний ордер. Ордна. Ордер аваач. Аваа тоглож юм уу гэж. Аа, сая нэг удаа энэ дээр ингэ дээш харж ангац чивтээд байсан. Тэгтээ 10 нурандаа Ээ, нагаа. нуруундаа Ааваа ээж ямар бүтлгүй юм бэ чи байгаа байх гол бүгдийг над. За зүгээр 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 зүгээр. Аав нь 22 буудуулсан чон шүү. Бас та яас их буудуулдیں۔ Тэг байраа алчлаа шүү дээ. Юу байгаа бид нэр. Сая зөндөө буудуулж байгаа юм биш үү? ингээ Нэмж байгаа. пүүгэр чинь болж байгаа. Биш ээ. Саяны аваа явдаг чинь биш үү? Хуч. Хуч ордер. Жинхэнэ ордерыг чинь 25 буудуулсан чон улсан аав нь энд нуусан юм аа. Шууд хоёроор үжигчих юм аа. Энэ байна. Энэ байна. Жинхэнэ ордер бол энэ байна. Жинхэнэ энэ юм ааваа. Тий. Хүцээлтэй. Яа. Ингэж л нуухгүй бол болох. Энэ яг жигнэ Аа тий нэр аваа. олон бууд болсон чан шүү. Аа. Доктор! Ээж аа! Үгүй ч одоо. Би ямар хүмүүсийн дунд амьдраад байна энэ чинь. Одоо би хүнд итгэх юм бэ? Аа? За яах. Өөдөө шидсэн чулуу өөрийн толгой дээрээ гэж. Тэгтээ би энэ айлан гал голомт тулсан эрхөө. Би бол 33 буудуулсан чон шүү. Жинхэнэ ордороо энэ хэн ч мэдэхгүй энэ календарны завцар хавчуулсан юм. Дээрээ уулзсан нөгөө нэг автобусынхаа буудлын хажууд байдаг цэцэрлэг байдаг шүү дээ, тэ? Ааха. Тэнд нэг залуу үлээж байна. Тэ? Чи хаана вэ? Байна уу? Байна уу? Аа, наана байж байгаараа сүлжээгүй газар байгаа даа юм уу? Сэлдээд ах юм? Байж байгаарай. Яваш ээ, яваш ээ. Явж штэ. Хүшин шинэ энэ чи машины дугуйны нөхөөс болохоор шахлаа шүү дээ. Харин тийм ээ. Үгүй Улаанбаатар танх удаа дагуулад ирсэн чинь огтор огтор банзалтай охтуудыг хараад ам нь ангаагаад шүлсэн нийшээ, нуусан нийшээ, нулимсан нийшээ. Яста бүр хөгийн юм болж байна шиш. Чи ямар харахаар охин төрүүлээд өгсөн биш үү? Үераа шишний аль залуугийн юм эмэгтэй шүүдэд дуртай амт шүү дээ. За, Чи чи тийм ээ. шалиг ир шүү дээ шиш. Дэмий юм яриа дээ, дэмий юм. Үгүй хүүшин хүртэл шамайг дуурайгаад авгаагаасаа салж шин гэж мэдшин За, үү? мөнхөө чи их нэртэйгээ 2 жил амьдраа салж байна. Би чамтай 20 30 жил амьдэрсэн. Би энэ ёстой мэдрэл өгөө хийгээд. Хүү энэ ёстой шар сэмжсэн садар өгөө юм а ерөөсөө. За би яваад хүүгийн сагсан хулдаасыг аваад ирээ мэдүү. За, За за. тэгээд энэ үнд гадаа суушаагаараа мэдээ. За, за. Хот дотор хөлд ширэгдээ явж чадахгүй юм. Ирэхэд авгаатай суудсан байваа ши. За, дэмий юм яриа дээ чи. Ий шармисэн шалчийсэн шалиг өгөндөө. Ээ, энэ одоо намайг нэг хардгшаа ухаантай байд юм баг та. За, сайн уу? Готоч гоё юм байна аа хүмүүжиг наа. Сайн уу? Надтай яриад байгаа юм уу? Байгаа бол дугаараач. Байна байна, сайн уу? Аа, за юу хөшөө? Тайванда хөгшөө. Хэзээ ирсэн? Өглөө ирсэн. Чи Тий? чи хэний хүүхэд вэ? Йоо, чи яг намайг танихгүй байлаа юу? Тийм би байлаа. Уянга байна. Ямар уянга? За за бити маялаа дээ. За яас надад юу авсан? Гоё юм авсан уу? Би чамд юм аваагүй хүүдэл нэг жоохон цагаан идэ бод ирсэн. Өө за за хизээ өгөх юм тэгээд. Ирэхээр нь л өгөндөө. За жоохон байж байгаа ирээ за. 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 Хүшээ. Чи яагаад энтхий чимээгүй болчихвоо? Чи өөрөө жоохон байжгаад яриг үсттэй. Надад гомдсон юм уу? За би чамд ямар юундаа гомддیں۔ Аа нөгөө би чиний царайг чинь харахаараа ерөөсөө хэлж чадахгүй юм аа. За би ийшээ хараа сууж яа чи яах гээд байгаа юм бэ? Би чамаас олон сар нуусан нэг нууцаа хэлчих үү? Чамаас энэ гэж. Чи юугаа надаас тийм олон сар нууд юм? Би хэлчих үү? За хилээч дээ. Хэллээ штэ. За хилээ. Хэллээ шүү. За хилээч дээ. Тэгээ яас ной таамаа шиг хүүхдээ юм чи. Би чамд хайртай. За чи хөгшин настай хүнээр бити тоглоод байгаараа. Нэрээ би чамд хайртай. Чи яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Нэрээ юм уу? Би Чи надад хайртай юу? хайртай. Гэхдээ чи зүгээр үннээс хэлээрээ заа юу? Тэгээ үннээсээ хайртай. Ийм сайхан амьтны чи хайрлахгүй яад юм бэ? Ямар гоё юм бэ? Би бүр мэдээд байсан юм аа. Гоё. Чи тэгээ яагаад намайг хайраа гэж дуудахгүй байгаа юм бэ? За яана уучлаарай л да хайраа. Хөөе, Аа. цаан чи нэг хүн бит хоёрын яриаг сонсоод байгаа юм уу? Энд нэг юм орж ирээ суудсан л бодоо сонсчлоо гайлгүй. Чи надад хайртай гэж хэлээ үсттэй. Хайртай штэ энэ чи хайртай. Тэгээ хөөгөө явуулчих чадахгүй байгаа юм уу? Үгүй чадна штэ би чадна штэ. Нэг хөөгөө явуулч. Ой. Аа миний эндээс яв мэдүү. Би энд хүн хүлээж байгаа юмсан. Гэр орондоо очиж хүлээ. Босч яв. Гэхдээ би энд хүн хүлээж Яв, штэ. би чамд настай хүн юм ярьж чи. Яах гээд байгаа хөхт вэ? Та одоо яагаад байгаа юм бэ? Юу гэсэн үг яадаг чи, а? Эрэгтэй эмэгтэй хоёр хүн сэтгэлийн нандин юм ярьж байна, а? Яриа чагнаад. Яа, би одоо тэр яриаг сонслоо юу? Чи сонсоод байна, сонсоод байна мэдв. Ямар эвгүй үг юм бэ? Өө, эн чи харин ямар эвгүй юм бэ чи? Байна уу? Баатраа юу? Биш ээ, би байлаа байна. Энд харин нэг тэнэг үг харин тэнэгтээд. За, тэнэг. Хоёулаа тэр хажид хөшөөний тэнд уулзъя. Энэ одоо яаж яриад байгаа юм бэ? Хүүсэн солигдсон юм шиг. Хайртай шүү хайраа. Чи дахиад ирээд энэгээр үзээрэй чи. Чи за хохин шиг би зүгээр нам зохиод явуулна шүү зүгээр. Хөөй хөөй хөөй. Айдаа майдаа гэх. А? Хөөй. Өөрөө жоохон аяархан байж болох уу? Олон нийтийн газар байж ээж. Болно шүү дээ. Чи аяархан байж бололгүй яах юм бэ За за хайраа. хайраа битгий уурлаа заяа. Гэ уурлаагүй шүү дээ. Уурлаагүй байгаа царай л энэ шүү дээ. Хайрт нь чамаагаа тайвшруулад хөөрхөн үнсэлт илгээлээ шүү заяа. Тэг. Тасаад аваарай заяа. За тасаад авъя. Үнсдээ шүү заяа. За. Йоо. Таалагдсан уу? Таалагдсан. Хөөй. Аа, Хайраа. юу вэ? Чи тэгтээ авгаагаасаа сална үсттэй. Чавганцаасаа юу? Одоо 20 30 жил танилцсан. Бөгшөрсөн Чи сал. яг одоо надад сална гэж амлавал би чамтай хамт амьдралаа. Салъя. Би ер нь нэг сэтгэл гундчаад байгаа. Тийм Олон жил үү? нэг өрчгөр чавганц харцуулаа. За тэгвэл миний хайр Аа. яг ана хүлээж гараа заяа. За. Хайрт нь одоохон заяа. За. Бууж гайх нь одоохон. За, хурдлаараа хайраа. Йоо, би чи энэ чи өөрийгөө бүр өтлөөд өнгөрцөн энэ төр гэж бодоодсэн чи хар залуугаараа байгаа юм биш үү? Аа, энэ охин надад яста үсээ зулгааж байгаа юм биш үү? Йоо, Аа за. Сайн уу? за, Юу вэ? хайр, Сайн сайхан. хайр да. А юу игээд байна? Зогсоод байна. Таньж гин үү? Үгүй. А тэгвэл танилцъя. Танилцуулж танил л да. Баярмаа дээ шүү дээ. А, Танилцсан баярмаа юм юм уу? Бас танилцах нэ нөгөөдөг чинь. Хүүшээ. Хүй за сайн сайхан юу байна? Тайван, тайван. Хүү би өстө айгүй сайн сайн юм дуулах юм а нэрээ. Юу? Чи нөгөө нэг аим шиг матрын гачаа охинтойгоо байгаа юм бид нөгөө амар халтар. Тэр чин цэвэрхэн штэ матрын. Хүүшээ чи юу штэ. Тиймэрхүү халтар охтуудтай бити уулзалтаа. Чи өөрөө гоо сайхныг мэдрэлтэй эн чин тийм үсттэй. За та энэ чи. Үгүй тэр чи одоо штэ тий. Үгүй яах вэ? Чамайг тойроод тэгээд над мэтийн гайг охтууд байж штэ тий. Над мэттэй бас уулзч болно ш. Тэгвэл яг уулзал уулзъя л да. За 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 тоглосон юм а тоглосон. Хүүе Аа. найз нь харин нэг юм асуух гада. Асуу асуу. Мөнгө гэнэ үү? Мөнгө уулна байгаа л да тэгээд манай чавган наран тууд руу явцсан ирэхээр нь аваад өгье. Хүүе тэгвэл хоёулаа юу яа л да уулзчээ л да. Тэгээ л да уулзчээ л да. Хүүе тэгэд мөнгө байгаа мó байхгүй мó? Харин чавганцыгаа ирэхээр аваад өгье. Аа? Одоо би чавганцаас салах гэж байгаа. Хүү юу гинэ? Мөнгө аваа хөөгөө явуулчаа. Хүү Аа. чи наад үгээ дахиад хэлдэ. Мөнгө аваад хөөгөө явуулчих. Хүү чи Хүү чи намайг юу гинэ? Хүү чи намайг зүг зүгээр хахад юу гинэ? Гэ би чамайг юу гэж Хүү хэлжтэй. чи өөрийгөө юу гэж бодоод байгаа? Хүн гэж Чи бодоод намайг юу гэж бодоод байгаа? Үгүй. Хүү за би чам нэг юм хэлье заяо. Аа. Хүү чи вэ штэ те? Чам шиг нусан бацаанууд бол зүгээр миний хөл дагуур хог нэгэрээ хөглөрөөд байж гин. Өө чи Чи одоо одоо өөрийгөө юу гэж бодсон юм? чам чи Чи намайг юу гэж бодсон? бодгонсоо октод манай сумаар зүгээр гудамжаар хог нэгэрээ байж. Би вэ штэ зүгээр би гадаадад заяа айгу олон жил амьдарсан хүн Ээ, заяа. би ч Би гэсэн хоёр сумдаа дээд олон жил сургууль амьдарсан төгссөн заяа. боловсралтай хүн заяа. Чи бити Ээ, чи- надтай ингэж яриад бай. За би Йоо, чам чи- мэдийн залуучуудаа ингэж доромжлуулж чадахгүй заяа. За Йоо. би чам нэг юм хэлчихье За, заяа. хэлчихье. Намайг өштэй үзээгүй, хараагүй, бодоогүй, сонсоогүй, мдээгүй, мэдрээгүй, унтаагүй, хөвтөөгүй, үнэлдээгүй, амтаагүй, санаагүй, сэрээгүй, сэтгэээгүй, сэтгэнээгүй хахад залуучууд өөрсдөө урдуур хаагур, хаагур, урдуур, дээгүүр, доогуур, доогуур, дээгүүр, дээшээ, доошоо, доошоо, дээшээ, урагшаа, хойшоо, хойшоо, урагшаа Хөгшин залууг хөдөө гадаагүй хөлдөө нүлгэж хөлгөө нүлгэж хөл дагуур хөглөрөөд байж идэв. За чи бол миний хувьд юу ч юм дэ нэг тийм Том Jerry, Mickey Mouse, Парламента, Сапрамента, Анастасия, Мадонна, Мама Мия, Майкл Джексон, Бритни Спирс, Маржиго би гэсэн бол чи хаана ч хүрэхгүй заа юу. За чи өөрийгөө мэдэж ав, сонсож чинь ойлгож чинь надтай чи ярьж чинь юу гэж бодож чинь чи? А? Йоо чи амьсгаа авч ярьцаа юу? Ухаалт гэж унлаа заяа. Чи ганцаараа төргийн хэллэг мэддэг чи юм уу? Хөөстө Би харин ч гэсэн бас яриул ярина шүү аа. Ирэг дээр илээ хэрэг галуу гурав ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлчгөр батгар хотгор өдөр газрыг ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлчгөр батгар хотгор өдөр газар бичгээ дөөр ямар янзаа гөлгөр гөлчгөр гөлчгөр батгар хотгор өдөр газар гөлгөр гөлчгөр гөлчгөр батгар хотгор өдөр. Бэ. Би бас ярина шүү. харин. Юу вэ? уушлаарай. Ярина шүү би. Өөрөө хинтээ яриад байгаа надтай яриаг үсттэй. Би бас дахиад Би өөртөө чи ерөөсөө яриаггүй та битээ цадаа болоод байда. Би зүгээр Хүй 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 би чамтай ярьж ин чи Ярьж нааш ин, анхаарлаа ярьж ин, хандуулаа. яарсан Чи би ярьж штэ. За, Чи заяа миний хувьд юу ч Ээ, биш чи заяа. Би миний чам хувьд шиг юу ч залуучуудтай биш заяа. угаасаа дахиж Чам шиг хацчихгүй. бодсоо би Чи одоо дахиж штэ миний хувьд юу юм бэ Ээ, нэрээс чи одоо өөрийгөө юу гэж бодоод байгаа юм бэ нөгөө? Ээ, өөрийгөө юу гэж охидоо би уулзчаад чамд зүгээр уулзчихгүй хотоос чи яваад өгөн мэдээ сумандаа очиод би зүгээр хотоос нь та. Ээ, зад загнаа явуулчлаа. Энэ гот чи нэр янз янзын хүмүүс байх юм аа. Байна уу? Байна. Байна уу? Байна аа. Байна уу? Байна, байна, байна. Хин бэ энэ? Аа за юу вэ? Өө 50 50 50. Охоо. За юу хийгээд байна? Өө суучлал байна. За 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 за. Чи хэн блэ хөө? Аа Чи чи хэн блэ? байна уу? Байна. Юу байна? 50-нд нэг асуусан юм аа хэд асуух гэдэг юм. Аа. Ээ яах вэ яах вэ? Би очихгүй яасан нөгөө апрессэнд оров уу? Олгоо авахсан шүү дээ. Би чи олон жилийн өмнө шүү дээ. Оо ашгүй ашгүй. Одоо гайгүй юу? Одоо зүгээрээ чи 5 6 жил болчиход тах чинь. Зүгээр шүү дээ. Аа Одоо зүгээрээ. гайгүй юу? Гайгүй гайгүй. За болж тэ болж болж. Хин бэ чи хэний хүүхэд вэ? Байна уу? Байна. Аа Байна. юу гинэ? Байна шүү дээ. Энэ хажуу чи байгаад тах чинь. Дүлийн юм. Байна уу? Байна. Байна уу? Байна гэдэг чинь. Байна уу? Байна шүү дээ. Бүгд өтөө хүн харахгүй байгаа юм аа. Аа Байна. байна уу? Байна шүү дээ. Энд байна шүү дээ. Яриач тасалдаад байна. Би үргэлжлүүлээд яриад байна шүү дээ. Байна уу? Байна. Аа Байна. байна уу? Байна. Байна уу? Байна шүү дээ. Хаана байгаа юм бэ? Энэ доор ч байгаа даа шүү дээ энэ чинь. Байна уу? Байна. Хаана гинэ? Доор ч нэ Сүхбаатарын хөшөө шиг хайшаа дээ. Уучлаарай, уучлаарай. Байна уу? Байна. Энэ чинь багалцуураа хавцлаа шүү дээ. Яриач тасалдаад байна. Үргэлжлүүлээд ярьж шүү дээ би. Байна уу? Байна. Хаана гэсэн бэ? Хаана байна? Доор ч нэ энэ Сүхбаатарын хөшөө шиг хайшаа. Аа аа за. Болохгүй байна. Яриач тасалдаад болохгүй байна. Тасалдаад энэ хайшаа. Аа Байна. за за за. За за за. Чи ямар эвгүй байралтай болцсон бэ чи? Харин тийм ээ чи ийм байралтай болчиход. Оо эзүүний чи. Оо. Хайшаа юм бэ чи байна гэдэг ах чи. Аа Байна гэдэг ах чи. аа Хажуу чи баг чи хашгираад ах юм аа. байна уу? Байна. Хаана гэдэг юм? Энэ урд ч нь байгаа даа штэ. За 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 за. Өөд чи хараа байгаа дах чи. Яриач тасалдаад байна. Үргэлжлүүлээд яриад даа штэ би. За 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 ойлголоо. Йой. Йой. Хайшаа юм бэ чи бүгд өтө хүн энд хардггүй мөн чи. Байгаа даа штэ би. Хайшаа юм бэ. Яаж яриад байгаа бэ чи? Нүүр нүрээ тулчаад зүгээр хингэр хагалах шиг орилчих зүгээр. Хайшаа юм бэ чи? Яах гээд байгаа бэ чи? Энэ ямар мудака үгүй бэ чи? Энэ одоо ямар хайшаа юм бэ? Энэ хотын чи одоо яаж яриад байгаа бэ? За Байсаг л. үгүй явъя. Такси хүлээлгчлээ. Явъя. За чи өөрөө яв. Яаж байгаа юм? Одоо болоо. Аа өнөөдөр чи удаан хүлээлгсэн гээд гэдсэн үлсөд ядар зам нь хөдөлж явъя явъя. Ядар модор гэ битээ доромжлоод байгаарай. Гуанц дээр шоол идэх хөө. Одоо хоёлаа болоо. Одоо хоёлаа ерөөсөө салъя. Аа? Чи амьдралаа бод, би амьдралаа бод мэдөө. Яаж уу яли чи наашахар. Үний яриад байгаа юм. Үнэ ярьж байна. Энэ моогор чи үний яриад нүд нүнэн биш. Яаж байгаа Би юм? чамааг мэдсэн заяа. Чи намайг энэ хот руу явуулдаггүй байсны учрыг би мэдсэн за. Яаж байгаа? Энэ хотод чинь зөндөө олон охтууд байд юм байна. Ирчүүдэн цөөхөн юм байна. Охид намайг тойроод би дунд нь төөрөөд яаж байна мэдөө. Аа Одоо болоо чи миний яста гал хадуун залуу насыг газрын мухардста гамгүй затсан ганц чавганц бол чи мэдөө. Гоёрашэ шиний гал халуунаас гэж ястай. Өтгөн цэцгийн шиг сайхан залуу нас. Хүү яа, яа юу өтгөн гашилсан сүсгийн шиг залуу нас байсан да. Би чиний надад чи хөвөнд очиж хэлнэ. За юу. За чиний л хөвөө мэдүү. Паа чи хөвөндөө хэлээрэ мэдүү. Одоо болоо. Хүү ёо гоё залуу нэ. Гашилсан өрөм шиг залуу нас байсан. Дарамтлаад агараа. Ирэн байтугай ирүү толгой салдаг юм мэдүү. Одоо би чамаа саллаа хайдаа. Одоо нөгөө тэгтээ. Өө та одоо хүртэл энд сууж байгаа юм уу? Тий энд сууж байгаа. Аа. Хараа. Аа. Чи миний төрсөн өдрөөр надад юу өгөх гэж байгаа? Төрсөн өдрөөрөө юу яа л да. Нэг хургатаа хонь өгье л доо. Үгүй ээ би тэрнээс чи хашилтай штэ хайраа. Хоньноос уу? Өөр гоё юм өгөлтөө. А за тэгвэл юу яа? Нэг хурдан удмын нэг сайхан даах өгье л доо. Нэрээ юу? Нэрээ. Ямар гоё юм бэ? Яа Наадаа штэ тий. Зөндөө олон жижиг хэрчээд аваад ирээрээ заа юу өстой идэж өгөндөө. Чи яасан нүгэлтэй юм бэ? Хурдан адуу гэрчээд ээ. Чи тэгэж гэрчиж идэх гээд байгаа бол би чам цаахан идчихнэ бүдүүмээр өгье л доо. Гүй гү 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 яах яах миний арь битээ тэгэж өөртөө төөгүүд заа юу? Түрүүний чинь таалагдчихээн заа юу хараа. За за хайраа чам таалагдж байгаа юм бол хурдан удаа хамаахгүй гэрчээд гэрчээд аваад ирээ заа юу. Бас уу? Юу бас гэж маа энэ цагаан идэ. Ямар гоё юм бэ? Цагаан идэ мэдөө. Үгүй энэ энэ юу вэ? Цагаан идэ. Яхаа надад өгч байгаа? Төрсөн өдөрт нь өгж байгаа. Баярлалаа. Зүгээр. Өнөөдөр чи ямар гоё өдөр вэ хайраа. Би хайраа. чамайг зөндөх баярлуулнаа хайраа. Наад ийм хурууднууд байгаа заа юу. Тэгээ ээзгүй байгаа. Тэгээд нэг хитэн жоохон бяслаг. Тэгээд Яг миний дуртай бэлгнүүд байна штэ хайраа ямар гоё юм бэ? Чи чи цагаан идэ дээр их дуртай мó? Би чамайг та насаар чи идүүлнэ. Хайраа таалагдж гин үү бэлгнүүд? Таалагдчихээн. Чи намайг хаана байна гэж бодож чи. Хаана байгаа юм бэ? Чи эргээд хартаа. Юм бэ? За төрсөн өдрийн минь Баярлалаа. бид таалагдсан уу? За явах уу? Оо, Энийг авчих хараа. Энэ юу юм бэ? Энэ өвөө миний төрсөн өдрийн бэлэг гээд надад өгсөн юм байхгүй юу? Баярлалаа өө. За юм аа нэрээ. Оо, баярлалаа. Юу хайраа. Хайрт минь ээ. Хүү яасан хурдан хаягдшваа. Чамд хамаагүй. Өшөөстө нүдэрмхий сургу хаягдлаа да ёстой. Хүү бас хайраа гişээ. За чи над үгүй хөвөндөө хэлээрэ мэдүү. Миний хүү тэр машина тавшаа ирж гин мэдүү. Миний хүүнэ. Хүү за загнараа загнаа. Байж байгаарай. Ой сайн байна уу? Яа. Сайн байна уу? Аа. Юу гинэ? Ямар хэлээгүй. Өөрөө одоо юу болоод байгаа юм бэ? Амьдрч чадвал чад заяа чадахгүй бол болчих хэрэгтэй шүү дээ. Хүн хот хүрээ газар үзэхээр ийм байж болохгүй шүү. Хүнээрээ байгаарай аа. Барагтайхан байгаарай. За. Би бүгдийг сонссон заяа. Эхтэр чинь надад бүгдийг хэлсэн. Би хэлсэн мэдүү. Бити зүгээр. Өөрийгөө юу гэж бодоод байгаа юм? Юу гэж бодоогүй, юу гэж бодоогүй. Юу юм ши? Чи юу болцсон? Юу ч болоогүй. Юу болсон яриад тах тэгээд. За. Яриа ши. Ингэсэн нөө аав нь энд нөө баатантай юм бариад ээж нь хүлээгээ суудсан чинь готгонсоо охин ирээд хамт амьдрна хайртай гэдэг харин ээжд нь сална гэж хэлээ баатантай юм өгөө явуулсан. Энэ харин ийм садар үгүй миний хүү сонссон. Та нар ийм байхгүй юу? Хөөш. Хөөш танаа надад сексисэн ихтер шиг ухаантай юм байвал аа уун гэж сонсоодох гээл дээ. Аа уун. Хөөш та наад нөхрөө яагаад бариад захиргаад байлаа чаддгүй юм бэ? Аа? Аа. Үсэртэл нь алгадал та. Үсэртэлээ? Тий, болохгүй бол алгадал та. Яста багдан нэр ал. Тий, алгадах байх. Бодох хэрэгтэй байхгүй юу? Ой ой ой. Яа яа. Та нар зүгээр айтайхан байгаарай. Хөөш та ер нь наад ихтер хүндээ нэг хайрлаач аа. Амьдрал гэж юу гэж бодоод байгаа та нар одоо? Эмэгтэй хүнд нэг хайртай гэдэг сайхан үгнүүд хэлчихээ л та. За, хайртай. Солиор. Та нар хөөш та ер нь яасан даварцуу бэ? Би одоо удахгүй ч арсыг чи өвчнөө заяа. Дөрвөн мөчөж хуг зохино заяа. Яасан ич хаа барьсан юм бэ? аа? Та нар зүгээр Минийх болохгүй шүү. Ишээд гоо шүү бити. Минийх дөрвөн мөшөд хуг бити сохороо. Хоёр мөшөө сох минийх. яасан гинэ? Аль хөөш аав. Яага үйлээд байгаа юм босооч. Мөчөө санжуулах гэж байгаа хүн чи ямар инээлтэй нь штэ. Яав юу яриад байгаа юм бэ? Мөшөө шин аавынхаа дөрвөн мөшөө хуг сохино гэв юм уу шин. Юу яриад байгаа юм? Хэд хоёртой ярьсан Үгүй юм чи бэ? арсын өвшин гэдээсэн. Юу яриад байгаа юм бэ? Хоёртой хэн ярьсан би мөнгөтэй ярьж штэ. Энэ мөнгөө ч авгаа хөлтөөсөө сална гэж зовоогоод ах юм аа. Мөнхөө. Тий. Мөнхөө хаана байгаа юм? Юу хаана байгаа гэж би утсаар ярьж штэ. Утас нь хаана байгаа юм? Энэ байна. Аль энэ бондгор руу. Юу бондгор гэж ээж утсаар Үгүй ярьж штэ. энэ дотор Мөнхөө гэж юм. Энэ дотор биш ээ, утсаар ярьж штэ. Утас нь хаана байна? Утас энэ вэ штэ. Үшээ эндээсээ ингэж дамжсаар аа бөнжгөрлөө яваад орсон юм. Өнжгөрлөө гэж мөнхөөд ярьж байна. Ажив та яриад хаач. Мөнхөө. Тий. Мөнхөө. Чихэн дээрээ барай. Үшээ шинэ ямар садар ирвэ? Яга аваа. Чихэн дээрээ барайч ээ. Үшээ болохгүй шүү дээ. Хоёр Оо, ажив ажив. Ши болохгүй гэж. Чихэн дээрээ бай. Ажив та яриад. Хиндүү. Хөө давхарч. Дугуурна штэ. За мөнхөө би чамайг хайгаа чи. Чихэн дээрээ барайч ээ. Би өөрөө очиод дөрөв мөчөө чи санжуулнаа би. Ажив ажив. Арьсыг чи хулнаа. Бай мөнхөө одоо аав ээжэрэг аваад очлоо. Байж байгаа чи. Яагаад байгаа юм бэ та хоёр чи? Шив шиг. Яац юм бэ? Одоо яста нутгийн шив шиг энэ. Яста манай хэлээр яста анекдот боллоо дохор. Ишидэ нэг юм бондгор юм олоод өгөрөө мэдүү. За. Энэ бүж Аадаа бас нэг бондгор. битгий энэ бонжгор юм олж өгөрөө минийхөө. Яста пэ. Яста шив шиг болсон.